Дээ. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайн байна уу? За сууцгаа хүүхдүүд ээ. За манай анги хонгорын хүүхэд хөтөлбөрийн хүрээнд спортлог ангийн төрөлд тэргүүн байр эзэлжээ. Бүгдэнд нь баяр хүргэе. Сайн байцгаана уу? Намайг Эрдэнэбатын Батцэцэг гэдэг. Би Баянхонгор аймгийн Номлонтолой цогцолбор сургуульд физикийн багшаар 9 дахь жилдээ ажиллаж байгаа багш байна. Манай анги бол зөвхөн хичээл дээр шамддаг төдийгүй эрүүл амьдралын хэв маягийг эрхэмлэсэн эв нэгдэлтэй, зорилготой спортлог хамт олон юм аа. Сурагчид маань бокс, сагсан бөмбөг, волейбол, хөл бөмбөг, гар бөмбөг, гар барилдаан, жүдо, чөлөөт бөх, үндэсний бөх, шатар, даам, шагайн харвай зэрэг олон төрөлтөөр тогтмол хичээллэж сум, аймаг, улс, олон улс бүсийн тэмцээнүүдэд амжилттай сайн оролцсоор ирсэн. Бидний амжилтын ард нэг нэгээ дэмждэг нөхөрлөл, бууж өгдөггүй хичээл зүтгэл, ялтын төлөө хамтдаа тэмүүлдэг сэтгэл байдаг аа. Энэ шагнал зөвхөн нэг өдрийн ялалт биш. Харин манай ангийн хамт олонны хөдөлмөр, сахилга бат, тэсвэр тэвчээрийн үнэ цэнийн үр дүн гэж бид нар боддог оо. За ирээдүйд ч бид эрүүл зөв дадалтай, эрч хүчтэй, манлайлагч залуус байж сургууль хамт олонныхоо нэрийг өндөрт өргөсөөр улс бүс олон улсын тэмцээнүүдэд өргөн дэлгээр оролцсоор байх болно. За манай ангийг үргэлж дэмждэг эцэг эхчүүддээ баярлалаа. Харин сурагчдаа хэлэхэд та бүхэн минь өнөөдрийн бахархал, маргаашийн амжилтын эзэд юм шүү. Сайн байцгаана уу? Намайг Хонгорзул гэдэг. Би Номлонтолой цогцолбор сургуулийн 12 дэнд ангиас суралцдаг. Би 2022 оноос эхлээд волейболын спортоор хичээллэж эхэлсэн. Олон улсын чанартай, улсын чанартай, аймаг сумын чанартай тэмцээнүүдэд нэлээд оролцож исэн, олон ч амжилт гаргаж байсан. Тэндээс хамгийн миний дурсамжтай, хамгийн үнэ цэнтэй медаль бол энэ медаль байна. Оросын холбооны улсын Бийск хотноо болсон олон улсын тэмцээнд мөнгөн медаль авч байсан. Сайн байцгаана уу? Намайг Батнямын Мөнх-Эрдэнэ гэдэг. Би Баянхонгор аймгийн Номлонтолой цогцолбор сургуулийн 12-ын ангид суралцдаг. Би багасаа бокс спортоор хичээллэж олон улс, олон хот, улсын чанартай медаллуудыг хүртэж байсан. Тэгээд энэ медаль болохоор 2024 оны өсвөрийн улсын аварга шалгаруулах тэмцээний алтан медаль. Тэгээд энэ медаль болохоор миний хамгийн анх авч ирсэн медаль. Энэ медальтай аягүй хайртай. За Номлонтолой сургуулийн Батцэцэг багштай 12-ын Д ангийн хувьд бол сургуулийнхаа одоо нүүр царай болсон олон одоо хүүхдүүдтэй ийм анги. Тэгээ энэ ангийн одоо хувьд бол хүмүүжил төлөвшил сайтай, мөн одоо урлаг спортын одоо олон авьяаслаг сурагчидтай сургуулийнхаа нэрийг болоод аймгийнхаа одоо нэрийн өмнөөс олон тэмцээн уралдаанд одоо оролцож амжилт үзүүлсэн сурагчидтай ийм анги хамт олон байгаа. За тэгээд Батцэцэг багштай 12-ын Д ангийнхаа нийт сурагчид та бүхэндээ сурлагын болоод урлаг спортын өндөр амжилтыг хүсэн ерөөе.